Хүүхд харгуулчлагыг хэрэгжиж эхэлснээр хүүхдийн хөгжил, нийгмийн хамгааллын шинэ үйлчлэгээ бий болж, ажилгүй гэртээ байгаа иргэд ажлын байртай болно. Өнөөдрийн байдлаар хүүхд харах сургалтанд 100 иргэн хамрагчээ. Манай сангийнхын дөрвөн хувьд 40 өдрөөс эхлээд хүүхд харах үйлчлэгээ эрхлэгч одоо хүсэлтээ иргэдэг 5 хоногийн сургалтанд хамруулад эхэлсэн байгаа. Тэгээд энэ сургалтынхаа дараагаар бол иргэд маань гэрчилгээ авах байгаа. Одоогор бол манай дөрвийн хэмжээнд бол 100 иргэн эхний ээлжийн сургалтанд хамрагдаад. Сургалтанд хамрагдсан иргэдээс нэгдсэн журмаар шалгалт авах тухайн иргэн 85-аас дээш үнэлгээ авбал энхүү үйлчилгээг үзүүлэх эрх нь нэгтэнэ. Мөн сургалтанд хамрагдаж байгаа иргэдэд сургуулийн өмнөх боловсролд ямар зүйлүүдийг мэдэрч сурсан байх ёстой гэд бүхий л арга барилыг мэрэгжлийн багш нараар заалгаж байна. Яг энэ хүүхэд харах үйлчилгээний сургалт одоо явагдсан манай дөрвдөр явагдаад 2 хоногоо явагдсан. Манай нэг юм манай энэ баг өнөөдөр энэ хичээл хийж байна. Энэ бүхэл өдөр чинь хийж байна. А энэ дээр нэг хүүхдээ эрүүл хоол, зөв хоол, аюулгүй хоол гэдэг тэр бүх хичээлүүд заагдж байна. Нэг хүүхдэд ноогдох илчлэх чанар ийг бол яг тэр өдөр өдрийн хооланд шингээж өгсөн байдаг юм байна. Тэр норм ТВ-г өнөөдөр сурж байна. Тэгээд тэр ямар бүтээгдэхүүнд юу агуулдагыг нь бас сурлаа. Тэгээд өнөөдөр бол маш баяжм бол витаминер баялаг илчлэгтэй тийм сайхан хоолнууд хийж сурж байна бид нар. Иргэдийн хувьд 18-аас 65 настай мэрэгжил хүйс хамаарахгүй энэхүү үйлчлэгийг явуулах боломжтой юм аа.